Чгүй шүү. За баярлаа. А халтар сайда энэ одоо гайлын татвараас чөлөөлөгдөж нөөтөөсөө чөлөөлөгдөж байгаа юм байна шүү дээ, тий. Тэгэхээр энэ одоо иргэдийн онгоцны тийзний үнд ямар нэгэн байдлаар нөлөөлөх үү? Ер нь тийм таамаглал одоо тооцоо байна уу? Нэгдүгээрт. Хоёрдугаарт юу иргэний нисгийн ерөнхий газрын дарга байгааг ашиглаад би бас нэг юм зүгээр хэлчмээр санал шүү. Энэ 2019 оны 455 дугаар тогтоол байгаа шүү дээ засгийн газрын. Буян тухай юу нисэх буудлыг ашиглах тухай тогтоол. Тэгэхээр энэ тогтоолыг бас шин дарга маань бас маш сайн мөрдөж ажиллах ёстой шүү. Яг гэвэл одоо сүүлийн үед тэр буян тухайгаа чинь янз бүрийн өөр зориултаар ашиглана гэж яриад лээ. Инновацийн парк ч гэшиг аялж уулчил юу ч гэнэ. Тиймэрхүү юугаар ерөөсө ашиглаж болохгүй тэр буян тухай чинь яалч го нөөц нисэх буудал байх хэвээр. Тийм болохоор энийга та нар бас мөрдөж ажиллаарэ гэж хэлмээр байна. За баярлалаа. Алтар сайд хариулъя. Та 5 дугаар микрофон. За амар төвшин гишүүний асуултанд хариулъя. За энэ нэмэгдсэн өртгийн албан татварын чөлөөлөх мөн гайлын татвар хоёрыг чөлөөлснөөр зорчигчдийн тээзний үн 18-21 орчим хувиар буурна гэсэн анхны тооцоо баг. Нэгдүгээр за хоёрдугаар таны хэлдэг зөв. Хуучнаар бол Чингис хаан буюу одоогийн буян тухайн нисэх онгоцны буудлыг бид нар олон улсын нөөц буудал гэдээ олон улсад зарлагдсан. Цаашдаа үндсэндээ нэг дөрвөн чиглэлээр ашиглах юм. Нэгдүгээр нь олон улсын болон орон нутгийн нөөц буудал, хоёрдугаар нь Мятын засварын бааз, за сургалтын бааз. За тэгээд цаашдаа одоо энэ онцгой байдлын болон батлан хамгаалахын мөн эмнэлгийн зориултын одоо яралтай нислэг үйлчлэгэ гэж. Ингээд буян тухай буудлын орчин байгаа энэ технологийн зориултай 501 га газрыг цэгийн газрын хуралдаанаар оруулаад улсын тусгай хэрэгцээнд авсан. Тэр буян тухайн онгоцны буудлыг зөвхөн энэ нисгийн чиглэлээр нь ашиглах ёстой гэд шийдвэр бол хөрсөх яг ерөнхий сайд байх үед өмнөх засгийн газар үед гарцсан шүү дээ. Бүр хатуу өөр янз бүрийн юмнуудад ашиглах болцоогүйгээр шийдвэр гаргасан гэж ойлгоод байгаа шүү дээ. Тийм, маш зөв. Хиний Хөрөлбаатар сайдын хэлдэг зөв. Тэгээд тэрийн бид нар баталгаажуулаад 501 га газрын улсын тусгай хамгаалтанд авсан засгийн газрын тогтоол гарсан. За. За, санал хураалт явуулъя.